Өчигдөр нийт 677 хүн шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Харин энхийг сахиулагч Стамбулын тусгай үргийн онгоцоор ирсэн 6 хүн эдгэрч дараагийн солил руу шилжиж байна. Ингэснээр манай улсад коронавирусээр өвчилсэн хүний тоо 293 хэвээр байна. Халдвартын клиникэд 24 хүн эмчлэгдэж байна. За мөн хүсүүдд бол нийт ажиглалт тандал тусгаарлалтанд 43 хүн байна. За хүсүүдд байгаа тусгаарлалтанд байгаа элэгний одоо хатууралтай, эмчилттэй хам одоо бөөрийн дутагдалд орсон хүний биеийн байдал бол маш хүнд байгаа. Өнөөдрийн байдлаар дэлхийд дахин COVID-19 халдварын тохиолдол 20 сая давж 13 сая гаруй хүн эдгэрч 741113 хүн нас барсан байна. Оросын албаны улсад 24 цагийн хугацаанд коронавирусын халдвараар 4945 хүн өвчилсэн бол бүгд найрамдах Хятад ард улсад 61 тохиолдол шинээр бүртгэгдснээс 14 тохиолдол нь гадаад улсаас зөөвөрлөгд орж ирсэн байна. Шинэ Зеландд вирусын тохиолдол бүртгэгдээгүй байсан бол өчигдөр 4 хүн COVID-19-оор өвчилсэн болох нь тогтоогдож, тус улсад анхны тохиолдол бүртгэгдсэн байна. Өвчилсэн 4 хүний тухайд гадаад улс орнууд дар ямар нэгэн байдлаар зорчоогүй нэг гэр бүлийн 4 хүн байжээ. Одоо ковидгүй 100 хоногоо тэмдэглэж байсан Шинэ Зеланд улсад 102 дахь хоног дээрээ Оклендд мужид нэг гэр бүлийн 4 хүн одоо коронавирусын халдвараар өвчилсэн байна. За эдгээр хүмүүс нь бол ямар нэгэн гадаад оронд аялсан ийм аяллийн одоо өгүүлэмжгүй ийм байна. Дэлхийд дахин коронавирусаас сэргийлэх эрсдлийг бууруулах зорилгоор судалгаа шинжилгээний ажлуудыг хийсээр байна. Тухайлбал Германы эрдэмтэд 30 секунд амаа усаар зайлахад вирусын төвшин буурч, 3 секунд амаа зайлахад амны хөндий болон залгуур хоолой вирус устдаг гэсэн судалгаа хийжээ. Харин Америкт амны хаалтны талаар судалгаа хийсэн байна. Үүнд хүмүүсийн хэрэглэдэг 14 төрлийн амны хаалт байдгаас хамгийн сайн нь нэг удаагийн амны хаалт болохыг тогтоожээ. Мөн Америкийн нэгдсэн улсад коронавирусын улмаас нохой нас барсан тохиолдол бүртгэгдсэн байна. Өвчилсэн хүнээс амьтанд одоо халдаж байх юм магадлууд бол сүлийн үед нэлээд гарч байна. Ийм учраас гэрийн тэжээвэр амьтдыг мал эмнэлгийн одоо хяналтанд байлгах, гадуур одоо аль болох дагуулж явахгүй байх, бусад амьттай тоглоулахгүй байх ийм одоо зөвлөмжүүдийг бол гаргасан байна. Мөн мэдээллийн үеэр өдрөөс өдөрт вирусын хамрах хүрээ нэмэгдэж байгаа тул дэлгүүр худалдааны байгууллагууд амны хаалтгүй хүнд үйлчлэхгүй байх болон худалдагч нар өөрсдөө амны хаалтаа тогтмол зөөх шаардлагатай байгааг хэлж байлаа.